Томлогдсон хойно хүн суртал гаргадаг, шан харамж авдаг, ард иргэдэд дарамтлагдаг, чирэгдүүлдэг, бие төрийн аль багш, надад таа бүхэн бүхэлдэх ёстой гэдэг хандлага гаргадаг ийм л төртөө болчиход байгаа юм л төрийн аль багштай болчиход байгаа. Хэрвээ хэн нэг нь мэдхгүй бол хэн нэг нь гомдол гарахгүй бол энэ хариуцлагагүй, энэ ухамсаргүй, энэ үгээх тийм ээ зөв хэлж иргэнтэйгээ зөв харьцаж чаддаггүй хүн чанаргүй энэ улс төрийн албанд байгаад л байна гэсэн үг. Бидний цалин хангамж чинь одоо ямар байна вэ гэдгийг ер нь эргэж харахгүй бол энэ чинь 5-600 мянган төгрөгийн цалинтай төрийн албанд ер нь ямар хэмжээний боловсралтай, тэр хэмжээнд үнэлэгдсэн ямар хүн орж ирэх нь бол ер нь тодорхой болчиход л ингээл аргаа ядаад одоо болж учнаа бүрдүүлэхийн тулд хамаг шаардлагуудаа багсгаал ингээл яваад байгаа. Өнөөдөр суман дээр ажиллаж байгаа энэ төрийн албан хаагч бөөн шалгалт шүүлэг янз янзын имийг нэг юм арай чамаа даваад гарахад цаана 450 мянган төгрөгийн цалин өгч байгаа. Төрийн захиргааны энэ сумын анхан шатанд ажиллаж байгаа энэ албан хаагчдын цалин нэг доривтойхон нэмээд ингээл үсгэд яа тийм бэ? Өнөөдөр сум орн нутгийн засаг даргын намын газар ажиллаж байгаа хүмүүс бол нэг 450 мянган төгрөгийн цалинтэй явж ирж байгаа шүү дээ. Тийм учраас би юу хэлэх гээд байна гэхээр нийгмийн баталгаа цалин өснөөс гадна манай төрийн албаны зөвлөл бол энэ төрийн захиргааны албан тушаалтууд ямар хүмүүсийг оруулах юм? Төрийн үйлчлэгчийн албан тушаалтанд ямар хүн оруулах вэ гэдгээ дахиж нэг ангилж нэг үзэхгүй бол болохгүй болсон байна. Мэдээж одоо тэр ёс суртахууны асуудал ард иргэдийг бохирдуулдаг. За тэр тэгэл цаашлал авилга хийх бол хотлогоор мөнгө хулгайтай холбоотой юм бол дээгүүрэл нэг том аквалууд бол энэ Улаанбаатар хавиар л байгаа шүү дээ. Хөдөөгийн маань энэ алслагдсан газар ажиллаж байгаа төрийн албан хаагчд маань бол энэ тал нь харин одоо тийм айхтрын гайгуул дуулдаад байдгийн.